Ур амьсгалын үндэсний орооны өнөөдрийн хуралдаанаар тэрбумод үндэсний хөдөлгөөнийг 2022-оос 2030 онд хэрэгжүүлэх стратеги үйл ажиллагааны төлөвлөгөө болон үндэсний хорооны 2023 онд хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг хэлэлцэн баталлаа. Тодорхойлбол уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах, дасан зохицох, хүлэмжийнхээ ялгарлыг бууруулах чиглэлээр эрчим хүч хөдөөж уй барилгын салбар болон бусад салбарт 17 арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Сүүлийн 80 гаруй жилийн хугацаанд агаарын дундаж температур 2.4 хэмээр нэмэгдсэний дээр хурундас 7.3 хор буурсан. Мөн 1900-аад оны дундаас хойш Монгол орны газрын өрсний мөнх цэвдэг гэсэх уулсын мөнх цас мөс хайлах явц эрчимжиж мөстлөг хэлбэрээр хадгалагдаж байсан усны хэмжээ буурчна. Тэрбумод үндэсний хөдөлгөөний хэрэгжүүлэх стратеги үйл ажиллагааны төлөвлөгөөнд 27 үйл ажиллагаа 154 арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн бөгөөд 2030 он гэхэд тэрбумоор тоологдох мод тарьж, арчлан хамгаалж ургуулснаар айн санг 9% хүргэж, цөлжилт, гадрын дараа төлд хүчтэй өртсөн гадар нутгийг 4% бууруулж, хүлэмжийн шингээлтийг 11% нэмэгдүүлэн, уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах, ногоо үйлчлийн сэргийлтийг эрчимжүүлэх ашиг дурмлын тариалтыг нэмэгдүүлэх, ажлын байр бий болох, хүнсний ангамжийг сайжруулахад зохих хувь нэмэр оруулна гэж үзсэн байна. Нийтдээ 120.3 мянган сая га талбай бүхий газар энэ цүлжилт уур амьсгалын өөрчлөлт өртсөн байна. Энийн 30 орчим хувь нь бол нэн их гэж гарсан байна. За ойрын хугацаанд бид энэ дээр одоо бэлчээр ургамал, ургамлын төрөл зүйл За тэгээд одоо энэ хөрсний судалгаа шинжилгээгийн цогцоор нь хийж үе шаттай дөрвтэй арга хэмжээг мэрэгжлийн байгууллагуудын оролцоотойгоор хүнс хөдөө аж ахуй яам, байгаль орчны яам авч хэрэгжүүлэхгүй болвол нэг талдаа мод тарьдаг нөгөө талдаа газар өрсчин асар хурдтай зүлжих доройтх ийм ажил явагдсаар байгаад 10-20 жилийн дараа бид хүн иддэг махгүй мал иддэг өвсгүй уудаг унтны усгүй болох ийм эрсдэл байна. Тэр энэ дээр одоо манай мэрэгжлийн байгууллага яамдууд үйл ажиллагаагаа үйлдүүлж цогц төлөвлөгөө гаргаж ажиллах ёстой. Өнөөдөр яг нөхцөл байдал хаана аштайхан байгаа вэ гэхээр ер нь бол яг энэ тусгаан хамгаалалттай газар нутгууд буюу нийт газар нутгийн 21% болох 32.7 сая газар тусгаан хамгаалалтанд авснаар тэнд бол одоо бэлчээр талхлагтаагүй байгаа. Одоо ховор эмийн орнол, бусад эмийн орнолууд бол тэнд л байна яг энэ үгэлт. Цэрлэг амьтад маань нүүдэл Yern амьдрах газар орон нутгийн ч гэсэн yern тусгаан хамгаалалттай газар болчлоо. Тэр нь өөрөө одоо жишээл тусгаан хамгаалалттай газар руу бид нэр оруулаад байгаа юм шиг. Бэлчээргүй болсонтой холбоотой тухайн одоо ичтжилтэй холбоотой нөхцөл байдлаас холбоотойгоор тусгаан хамгаалалт ороод байгаа. Манай улсын нийт нутаг дэвсгэрийн 76.9% цөлдсөн. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг авах арга хэмжээ зөвхөн мод тарих асуудал биш маа. Өвөнд улс өртөө судалгаа тооцоотой ажиллаж, малын тоо толгойг чанаржуулах, асуудалд анхаарал хандуулж, малын гаралтай бүтээгдэхүүн нэмээ өртөг шингээж, экспортлох зэрэгт анхаарал хандуулах шаардлагатай байна гэлээ.